Network Service сүлжээний зохион байгуулалт, удирдлага хяналтын нэгдсэн системийн үйлчилгээ. Аж ахуй нэгж байгууллагын интернет дотоод сүлжээний бүрэн хяналт, удирдлагыг оновчтой зохион байгуулах, сүлжээний доголдол тасалдлыг хянаж сайжруулах төсөл. Мэдээллийн технологи хөгжихийн хэрээр байгууллагын сүлжээний аюулгүй байдал, мэдээллийн аюулгүй байдалд эрсдэл ихсээр байна. Иймд тус эрсдлээс урьдчилан сэргийлэх үүднээс аливаа байгууллага, аж ахуй нэгжүүд хамгийн түрүүнд дотоод сүлжээний найдвартай ажиллагааг хангасан тоног төхөөрөмж болон нууцлалын тохиргоотой болох нь чухал юм. Бид аж ахуй нэгж албан байгууллагын сүлжээний зохион байгуулалтын энгийн хялбар байдлаар сүлжээний болон мэдээллийн аюулгүй байдлыг бүрэн хангах зорилгоор дараах үйлчилгээг санал болгож байна. 1. Тухайн байгууллагт орчин нөхцөл байдлын судалгааг хийж сүлжээний оновчтой сайжруулалтын хувилбарын боловсруулалт санал болгож хэрэгжүүлэх. 2. LAN сүлжээнээс Cloud Wireless сүлжээ рүү шилжүүлэн сүлжээний loop, web хаягийн давхцлыг арилгах. 3. Сүлжээ зохион байгуулалтын топологи, холболт, дамжлагын ажлын зургийг гаргаж суурилуулалт холболтын ажлыг хийж гүйцэтгэх. 4. Сүлжээнд ашиглах боломжтой бүх төрлийн төхөөрөмжүүдийн тохиргоо, холболтыг хийж device share технологиг нэвтрүүлэх. 5. Дотоод сүлжээний аюулгүй байдал, нууцлалыг бүрэн хангасан тоног төхөөрөмжүүдийг нийлүүлж зөвхөн тухайн байгууллагын мэдээллийн технологийн инженер болон эрх бүхий албан тушаалтны зөвшөөрлийн дагуу сүлжээнд нэвтрэх эрх олгох. 6. Client төхөөрөмжүүдийн MAC хаягийн бүртгэл үүсгэж хяналт тогтоох. Зөвхөн MAC хаягийн бүртгэлтэй төхөөрөмжүүд байгууллагын дотоод сүлжээнд холбогддог байх. 7. Интернетийн хэрэглээг хязгаарлах, олон нийтийн сүлжээг хязгаарлах, ажилтан болон гадны хэрэглэгч дурын төхөөрөмжөөр байгууллагын интернет сүлжээнд хандах эрхийг хаах, нээх, блоклох. 8. WLAN сүлжээ болон virtual server үүсгэж сүлжээ хуваах, нэгтгэх. 9. Local сүлжээний file server үүсгэж сүлжээний хандлтын зохион байгуулна. 10. Интернетийн үндсэн урсгалыг хянах, хэрэглээний зарцуулалтыг хянах, клиент хэрэглэгчийн интернет урсгалын хянах, веб хаягийн давхцал болон тараалтыг хянах зэрэг олон давуу тал бүхий сүлжээний нэгдсэн хяналтын системд холбоно. 11. Дотоод сүлжээний суурин утасны холболт. Дээрх сүлжээний системийг хэрэгжүүлэхийн тулд дараах тоног төхөөрөмжүүдийг санал болгож байна. Тус төхөөрөмжүүд нь олон улсын яг стандартыг хангасан. Сүлжээний аюулгүй найдвартай ажиллагааг бүрэн хангасан. Мөн бүх төрлийн сүлжээний төхөөрөмжүүдтэй зохицон ажиллах боломжтой байдгаараа давуу талтай.